Манай сум нар тэнгэр тал гурвын дунд байрладаг улсын бүртгэлтэй жижигхэн сум. Хүн амын тооллогоор 605 хүнтэй гэж тоологдсон. Тэгэхээр та бүхэндээ одоо энэ жижигхэн сумын залуусыг танилцуулъя. Тэр баруун талд яваа шар тэлд бол Боё. Сумын захиа зөөгч бөөж хайрын зууч. Хос хоёрын хооронд нь холбож байдаг залбоотой ирдэ. Захиаг бол аав нь өгөн, удааж шидэн, тэгтэл бас буцаагаад атгуулахыг бодно. Янз бүрээр үзнэ. Дахиад өгнө. Өөр болохгүй онцгой тохиолдол бол барьж яваад хүч хэрэглэдэгч явдал вэ. Ингэж байж захиаг нь атгуулна да. Атгуулаад лавл санаа намарч байгаа тэр. Боё, хүний төлөө гэсэн сэтгэлтэй яваа хүн. Боё, морьтой мотоциклтэй явган нүцгэн одоо бүр ундаг дугуйгаар ажлаа гүйцэтгэж яваа нь. Өгөж ашгүй авчихлаа шүү. Харин гачлан та хариуг нь тэр дор өөр маягаар өөр дээр автвал нэг л биш дээ. Хүний хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэх яваад байдаг хэрэг шүү. Энэ бол Амби. Амби нүүр авгаахаас илүү трактораа угаасан дээрээ гэж үздэг нэгэн. Амби нэг жижигхэн ноцоосготой. Тэрийгээр тракторынхаа дугуй 3 өдөр 3 шин ноцоосгоно. Амбигийн гол мөрөөдөл юу вэ гэвэл томоохон шиг ноцоосготой болж яваад ноцоосгох юм гэж бодож явдаг эрэгтэй. Нодлон жилийн борооноор нэг удаа нүүр авгаасан гэж манай сумынхан ярилцдаг. Чамаасаа энэ үсийн самнаад өгчихсэн та. Тэр байж байгааг нар. За та мөн сайн гарчиж байна та. Мөн сайхан давхи шүү. Манай суманд 2 давхар байшин ганцхан байдаг. Энд сумын атман хүрлээ мөн човн жил амьдэрсэн да. Өглөө бүр хүрлээ одооны бэлтгэх 30 сэрэмсийн дасгалыг тогтмол хий. Хүрлээ 945 хүн зодсон гэдэг байгаа. Тэгвэл манай сум ердөө 605 хүнтэй. Тэгвэл 340 хүн согтолж чад байгаа биз? Ай, сонголтыг ч яста хийж байлаа. Хөл мэрэгчлэг болишээ. Улсынхаа шороодоос эргүүлийг харж байсан юм байна. Манай хүрлээ яста мундаг иршүүлэг. Зодон, цохин, босоод ирэн дахиад зодон. Энэ бол үрслээг л үзнэх болж байгаа юм шүү дээ. Хүрлээ тэр киног 10 удаа үзсэн гэдэг байгаа. Гүн ч одоо юу болж байгаа нь энэ вэ? Аа, сумын залуустай нийлж Апугийн бордорсон шинжигээ хүчилтэй. Тэгээд одоо тарж байгаа нь энэ. Өөш, сумын атман одоогоор эзгүй бай. Гэхдээ нөгөө зодон хийж байхгүй яагаад вэ? Хэлээгүй юу? Яг нөхөрчөөс гөвшиж өгч байд. Гэхдээ нэг биш нэлээ хэдэггүй ажиллажээ. Үзэгч таныг ч гэсэн болж магадгүй. Сумын атман гэж. Амар мухаа цанти. За байлаа байл. Одоо өөр юм яриа. Би тухай яриад яах вэ? Хүш тэр яах вэ? Яасан? Та хоёроо сайн юу байна? Хүшээ. Санаас хүрлээ надад захиа өгöd. Надад бас өгсөн шүү дээ. Хүш надад ч гэсэн өгсөн шүү дээ. Хүү тийм үү? Хүш айгу сонио тэр захиагаа хортой цаасан дээр хөвлөлөд өгсөн шүү дээ надаа. Тэгээ айгу сонио тэр захиагаа би чамдаа хайртай дуртай гэснээр доотлолт нь чадахгүй заа гэсэн байгаа юм да. Хүшээ би тэр өгч бичиж өгсөн шүү дээ. За тийм баха. Хоёр удаа чадахгүй заа юу гэж бичсэн захиа надад өгсөн шүү дээ. Тэгвэл шүү дээ. Надад их хүн 20 30% нэрсэн байх шүү дээ. Тийм залхуу ах яадаг. Хүү энэ боёо бүр захиа зөгөөс сурчиж тий. Аа харин тийм ээ. Гэтэ түр яасан гэж санана. Яасан? Бүр шүн цаа юу. Ээж хоёр унтчихсан байхгүй баг шин 4 цагийн үед шүү дээ. Тэгсэн чи ээж нь салхинд гарчхаад ирээгээ тэхгүй юу. Тэгээд гарснаа хүүшээ яадаг хүүхдүү яана ийнэ гэдээ ороод ирлээ. Яасан ээжээ гэсэн чинь нөгөө боёо чи надад захиа өгчөөд гүйжлээ гэсэн гээд бодлоо. За хүнд битгий хэлээрээ хэл бахаас. Тэгээд би бүр ээжийг өрөвдөд та алин болгон их хоёрыг гэж авах юм бэ? Та зөвшөөрч гэсэн чинь ээж юу яриад байгаа хүүхдээ аль үзэг цаас аваад ир хурдан хариуг нь бичээд өгье гэд зөвшөөрөө гэд бичээд явуулчихсан шүү дээ. Хүш! За сайн байцгаана уу? Юу байцгаана? Юмгүй дээ. Аа, манай сумын бүх хүмүүс энд алдармаа уу? Байхгүй. Намайг асууж ингээ хэлчихээрэй заяа. Хэй. Я, өндрөө явда. Яв. Явда шүү. Баяртай. Аа, явда шүү. Тэг яваач дээ. Өс та нар хүмүүсийн захианы өрөөгөр хүний сэтгэл шүү. Оо сэтгэл гэж. Яа, энэ явдгүй. Явна шүү. Явда. За ингээд манай сумын амьдрал үргэлжилсэн. Боё хүү захиагаа зөөсөөр. Захиагаан өглөө нарнаас үдшийн бүрийн болтол завсар зайгүй зөөн шүү дээ. За замдаа нэг хэн нэгэнтэй тааралдаад. Аа нөгөө доржтой таарлаж. Айгуу бол нөгөө захааны эзэн голжин долгор эднийг асууж байгаа. Аа Алтармаагийн гэрийг заахаар авлаа. Байгаа газрын нэгээд авлаа ч боёо. Байгаа газрын мэдсэн бол боёо хүү захааг нь атгуулж л таараа. За энэ бол манай сумын ганц байдаг худаг. Ус авна гэж бахан шиг лайн гарна гэж хөгшин хөө дээр дор ороод хөш энэ хүүхднийг мараад. Хүй үргэсэн болчмор шиг үрээ хөндөөлсөн шоргоч юу болоод тухай тамны энэ чинь одоо юу вэ? Аа сумын гатма хүрлээ ярьж явна. Хүрлээ бол замдаа таарсан хэн вагшсан бадмч гинэ. Гомшиж өгнө. Дэвсэж өгнө. Хүрлээгээс айхгүй хүн нэгч байхгүй. Айхтай ч хүн 40 битатай усаа өргөө зүгтээс өгнө хараач бай. 8 настай нялхаас 80 настай өвгөд хүртэл хүрлээг нь дуусан цаг ирж ил тараа. Тэрвээ ирэхгүй бол духан дундуур нь тас гээл бод. Оо 40 битана нөгөө нялх хүүхд чинь байгаа ч. За ёстой чийж гарна да. Хүрлээг нь чийж гэж ёстой аймар. Ёстой овдол гэж шүү дээ хөө. Чийгээд байна. Сумын атман хүрлээ гэж. За одоо юу вэ? Юмгүй дээ. Юу вэ нурлага? Юмгүй дээ. Өнөөдөр сайхан өдөр байна. Ёстой сайхан өдөр байна да. Ах нь гоё болсон байгаа ч дээ. Ой, ёстой гоё болсон биз? Өөх, ямар гоё болсон юм бэ? Хөө, ямар гоё болсон юм бэ? Ах нь гоёсан. Өшсөн юм байна да. Хүнд үгүй хэлээрээ. Ах нь музейн дээл өмссөн шүү. Ах нь угаасаа л энзэг давхаргын хүн шүү дээ. Өмдний асуудал шийдэхгүй байсаар байгаа 40 өнгөрлөө дөө. Атмаа атмаа л гэдэг. Гурван хошоож атмаа болдоо. За дүү захиага зөөгөө за. Захиага зөөгөө. А нэг аахан захиатай ирсэн. Тараанда. За. Заамаа. Батмаа. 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 За. Барь цэцэг. Зарим нь одоо мэрэгчлэр бичихгүй л ойлгодог шүү дээ. Энэ бол ном бол ертөнцийг харах номын сангийн бац цэцэг. Энэ застави. Застави балгармаа. Яа. Энэ их өрөм захиа. Номоо энэ үү оршвоо захиагүй энэ үү огмоо. Монгол хэлний багш жижиг урмаа. Яа, журмаа юу? Тий. Яа, гоё ихчтэй. Энэ ямар ч нэр хаяггүй захиа. Тэгсэн мөртлөө бичигдсэн байх юм. Одоо яг нэг л бичигдсэн чинь нэргүй ихч тавьж өгч. Мэдв. Ийм олон захиа тараагаад тэр хүмүүс зөвшөөрнө үү? Зүгээрээ зүгээр. Ах нь сумын дөнгөн бүх өсгөөчүүдэд журналын дистралер өгч байгаа шүү дээ. Хэзээ нэгэн цагт хэн нэгэн зөвшөөрч л таараа. Би ер нь ирээдүйдээ итгэж явдаг хүн шүү дээ. За миний дөө. Ахын ганцхан өдөр сайхан усыг. За. Өөш. За. Сая нааш явсан чинь дэлгүүрт Монгол хэлний багш жижиг урмаа таарлаад надад юу гэсэн гэж хүрлээ өнөөрөөгүй забуу гарбабаас чамгуутай уулзмаа гэсэн байхгүй юу? Чамд мөнгө байхгүй. Юу би мөнгөний бараа хараагүй 5 жил болсон. За байж гараа. За байж. Мөнгөтэй болчих. Гац ундаач гэсэн бариад очимоор байдаг. Яах вэ? Аа харин тийм дээ. Эмэгтэй хүн дээр очиж байгаа юм байна да. Харин тийм ээ. Чи нэг мөнгөний асуудал бодно аа. Би мөнгө. Өө би мөнгөтэй хүн мэдэх юм байна. Тийм ээ. Дэлгүүрийн бурмаа. Тийм үү? Цаад чи амар мөнгөтэй. Аш болж шүү. Заавал бурмаач надад. Би хэлээд өгье заяа. Дүүн хэлээд өгнө. Дүүн сумын атмаатай туслахгүй дөө. Би туслах юм бэ. Би ер нь явандаа сумын атмаа болъё гэж бодож байгаа. Чи мөнгө бүтээгээд өгчөө сумын атмаадаас чамаас би хамгаална заяа. Дүүн туслана заяа. За тэгээрэй заяа. Дүүн. За. Чоо. За миний дугаар мөнгөний асуудал аа. За за. За тэгвэл шахал гадаага явчин да. За. Аа за за за. Өш. Өө би нэг юм мартсан байж тээ. Чи ирдэд яагаад тэр сумын араа дугаар миний ариунад өгсөн захааг үнссэн бэ? Хөгшин залууг шоодоод явуулахгүй нь. Ойлгож байна уу? Тэр чи ингэсэн юм уу? Юу анхны цаглын уралдаанд унссан бохоггүй. Дэмий юм яриад үү чи? Хувийн нууцыг хуулиар хамгаалдаг юм. Маягдаад байгаа чи юу? Йой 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 та. Юу юм өнгөр. Хм? Юу юу. Хм? Үгүй шүү дээ. А? Юу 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 гэдэг юм бэ? Юу гэж вэ? Хэлэх юм бэ хэлээр хачин байгаа шүү чи аа? Томчод чадахгүй шүү. Юу гэж бодоод байна? Чадахгүй шүү. А? Юу гэдэг юм бэ? Юу гэж вэ? Хэлэх юм бэ? Чанга хэлчихээр юм үү? Чанга мэддэг шүү. А? Юу гэж вэ? Юу гэж? Өмөл мөлний асуудал ярьсан. Ээгүй чи дахиад чи өгчөөд гэж штэ. Захаа махаа өгөөрэй. Өгчнөө. Мөнгө зүг бүтээгээрэй. Өгтөнө өгтөнө. Үгүй шүү. Чай. Дараа уулзахад мөнгөтэй уулзаарай мэдгүй. За би явлаа. Захаа махаа бүтээгээрэй. Гол нь мөнгө. Гол нь мөнгө шүү. Бүрлээхэ. Хормогоо ирж яваарай. Салхи болсон шүү. Өнөө сумын атман хүрлээ усаа аваад гэрлүүгээ буцаж яваа нэ. Сумын атман хүрлээ ойрын хэдэн жил ер нь усаа өөрөө аваагүй. Дандаа баг суулыг зардаг. Зарагдахгүй нэг нь загнал. Загнаад уулахгүй зодно. Хүрлээ дээрх юм хий. Зөндөөн их юм. Шүүгч гарсан гэсэн сэтгэхгүй яг эдэнтэй ган адилхан. Ярих ярихдаа бүр янз бүрийн юм ярина гэж хүүхдүүдэд ном ярихгүй. Нөгөө зодон цөөнийхөө тухай ярина. За эсгэл, өшгөл, цогло, нүдлээ, унгаадаа гэж ярина шүү дээ. Ийм нөгөө сумын багцууд шаваарлтан сонсцгоо. Гэвч хүүхдүүдэд энэ яриа сонин биш. Гэрэн сонин учраас гэр гэрийн зүг дугтаацгаа. Сумын атмаа минь дээ. Энэ их яриа, энэ их хүч тэнхээ, энэ их уур уцаараа ус авахтан зориулсан бол өдөөд ханчихсан цаагааш наад ууссан байхгүй юу? Сумын атмаан гэж. Сонин юу вэ? Оо юу. Урмалж. Яса. Би юу? Юу вэ? Надаа. Юу? Надаа л та. Надаа л та. Мэ миний дүү. За тэгээд яса. Ямар хэрэгээр яваа? Хм? Юу вэ? Яагаад байгаа юм бэ? Танд юм өгсөн юм аа. Юу? Хм? Хүрлээ авах өгсөн. Хүрлээ юу? Хүрлээ авах өгсөн юм аа. Надаа юу? Юу яасан? Ганцаар уншаад галж чадаарай гэсэн шүү заяа. Тийм үү? Айлууд орж ирэхэд найдвартай байгаарай заяа. За за. За за явлаа явлаа. За. Дүүрөнгөө. Дүүр захиага тараагаа явж байна. За за. За. За За. Илгүү. Илгүү. За. Явлаа. За баяртай. За. Юрч. Баяртай. За. Аа, хүрлэх. За сайн хүрлэх. За сайн. За боёо. Би мөнгөний асуудал Эвгүй шийдсэн дээ, үү? дүүн. Мөнгөний асуудал шийдэхгүй бол эвгүй шүү аа. Шийдэхгүй. Шийдсэн шийдсэн. А? Шийдсэн. Оо чи. Тоош. Эвгүй юм аа. Морин навьцсан чинь хормоо босоод нүдний булаа болголоо. Хөөш, хүрлэх шийдсэн шүү. Том бурмаг ч үгүй гэсэн заяа. Тийм үү? Тий. Харин амгалтун өөрөө яга хэлэхгүй байгаа юм байгаад уралж илээ. Та зүгээр ороод гоё заяа. За баярлалаа. За за. Зүгээр зүгээр. Шууд очих юм. Шууд ор заяа. За. За амжилт хүсье. А, Шууд очих юм. шууд ороо ороо. За за. Одоо ч гоё юм болно да. Yes. Хупа. За сайн байна уу? За за сонин сайхан юу байна да? Ажил төрөл сайн л Сайн үссэн. сайн. Сайн. Бурмагч та өнөөдөр ямар жаргалтай харагдаж Баярлалаа. байна. Чи ч гэсэн. Бурмагч би нэг юм гуйх гад тэгээ бодож бодож сумын төвийнхөө бүх бүсгүүчүүдээс таныг сонгоод Баярлалаа. Их чинь итгэлийг чинь алдахгүй. Бурмагч би таны сайхан сэтгэлийг хэзээ ч мартахгүй. Баярлалаа. Бурмагч би таныг зөвшөөрнө гэж итгэж байгаа ш. Баярлалаа. Тийм ээ. Бурмагч. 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 Байна уу? Байна уу? Ёстой янз юм болж байна. Тэ бүгдийг барьсан. Тэ уржидлэр өвөд уулсан шүү та нарт. Энд одоо би заваа алга байна. Хулгайч нар их байна. Малын хулгай их гарч байна. 3-4 хоног нойргүй. Явлаа шүү дээ. За баярлалаа. За сайн байна уу? Сайхан зогсож байна уу? Сайхан. Танайхан сайн биз дээ. За яамай да. Аа, За нүгүү. Ахыгаа цагааг өгсөн үү? Өгч. Бичээгүй шүү. Бичээгүй. Амига болдоо. Амига. Би бичсэн шүү амига. Худлаа ярих нь үгүй байгаас гэж. Хүй, юу яа гэдэг худлаа ярьсан үнэг ингэдэг. Хүй, хүн болох байгаас гэж чи. Хүй, Та одоо хэдхэн үсэг сурчаа шүү дээ. хүй. Миний одоо сурдаг левел юу байна мэдүү чи. Юу байдгийг бэ хэдхэн үсэг шүү дээ. 35 үсэг шүү дээ. 35 үсэг шүү дээ чи. Аа, тийм болно уу? 35 үсэг шүү дээ. Хэ, таван бодны хувьсрыг олохгүй он 35 үсэг яаж сурдаг байна э? Хүн болгон сураад шүү дээ. Монголчууд тэр чигээрээ бүгд бичих үсэгтэй болчиход байна. Таас. Тэгээ таал гэж нэг бичих үсэггүй. Мэддэг юмараа түрүүрээд гарч ирнэ. Юу мэддэг үсгэрээ гэж. Мэддэг юм ярьж тань шиг нэг л төмөр трактор үсэг явах юм. Баг чи. Юу байг гэж. Үнэн шүү дээ чи. Бичих үсэг сураач чи. Бүх хүн бичих үсэгтэй болчиход байна. Манай тагта. Энэ сум таны сур бичих үсэггүй алга. Хаяад гэ та ер нь. Яагаад та үгэн зурдгүй? Сургууль мургуул сурахгүй зүгээр нэг л том хүн явах юм. Бичих үсэг сурахгүй. Ямар хаашаа юм чи? Хөгшин залууг сурч ийн чи. Бүгдээрээ бичихтэй болж. За. За. Хүй. Тэр удаа гэж бохоодох нь чи. Хүй. Яаж гэн 7 4 4 яаж гэн чи? Өө уучлаарай. Чиний мэддгүйгээс би мэдж болно шүү. Мэддэг юмараа түрүүрж зүгээр чи. Трактор гэж мэдгүй чи. Мэдгүй чи мэдгүй чи. Чи ангар гэж мэдгүй чи. Мэдгүй чи мэдүү. Чи чон яав гэж мэдгүй чи. Уул яаж дарах вэ мэдгүй. Мэдгүй чи мэдүү чи. Хоёр чон гараад ирвэл алийг буудах чи. Мэдгүй чи мэдүү чи. Чи мэдгүй юм гэсэн би мэддээ шүү мэдүү. 61 гэж мэдгүй. Өгөлдгөө нэмэлт тодтол гэж мэдгүй. Логарифм синус косинус гэж мэдгүй. Мэдгүй. Мэдгүй шүү дээ та. Ямар боловсрал эзэмсэн биш. Мэддэг тэгээ тэрнтэй ч адилхан. Мэддэг юм яриад бас ярина шүү. Та танаас би нэг юм асууя. Одоо бид хоёрын заяа яг зогсож штэ. За. Яг энийг доош нь ингээд өрөмдөл хайл улсыг гарч ирэх үү? Та нугасаас гарахгүй юу? Одоохондоо тийм өрөм байхгүй цаа. Ийм л байж тээ та Нэр бүхэн. нэр яаж тийм өрөм байх вэ те? Тийм биш. Ер нь мэдлэг боловсрал яриад ярина шүү. За. А? Амбих. За тэгвэл юу яа? Хоёр ер нь од ямар үзчих. Тэгье. Тэгв. А? Тэгье. Урууч. Тэгье. Тэгэл дөө. Чү. Дээр байна, дээр байна. Энэ нэр мөн ястай алдаг үгтэй. Ийм байна. Ийм байна. Ундарч идэг үг тийм одоо. Алдаг тэр үзгөө. Үзье. Үзье. Үзье, үзье. Үзье. Чү. Тэг. Энэ нэр том болоод улс төрийн хүн болно шүү. аа. Яаж гаргасан сондгоор нь заяа. Ийм байдаг аахгүй юу? За за. Заахын үү тайвшир. Тайвшир. Ганц нууж явдаг юм хаяа. За. Чим. Яс бэ? Хөш. Би чамд итгэдэг шүү. Яс бэ баха? Хөш. Юндар маг. Би харахаараа. Таг учих. Юу? Айхтар зовлон дулжаад байна. Ундар магийг харлаа шүү. Таг. Ямар сони юм бэ? Аа. Дурлчич. Нөгөө доош. Өнөө хил минь дат чанда. Хил татваш. Юу ч биш. Хил зангарчээд байна. Ундар маг харлаа. Таг. Ямар гэж юм бэ? За. Тэгээд ахнууд чамаас юм уух гэдэг шүү дээ. Энд ахтан дөрвөн мөр өгч идэг ч. Би чам сайн. Чи надад сайн уугүй юу? Сайн бол ийм, муу бол ийм байна. Олон үсэг орохгүй шүү дээ. 35 үсгнээсээ 5-ыг биччих. За дүүн. Дүүн туслаа. За. Чи чадна. Чи надад туслах чадна шүү. За. Өш хэрвээ чи надад туслах юм бол үгүй шүү дээ. Би чамд сэрэгж явахад чинь цоош норс вокал авч өгнө мэдүү. Нэрээ юу? Нэрээ. За барьсан шүү. Барьсан, барьсан, Таслаа. Таслаа. Түлэн нуусан санаад бодгүй. Ахан дараагтраар буудгаад өгнө мэдүү. За баярлалаа. Трактор чийсэн. Суудах одоо суу. Ээ, ястай. За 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 за. А би чам трактор өрхийг зааж өгнө мэдүү. За за за. Тэгээ хоёул авна шүү дээ. Ямар гоё. Ямар Өндөр мөрч шүү дээ. Өндөр ирж байна. Сайн уу боёо? Сайн сайн. Сайн сайн. Сайн байна амби аха. Ой хүн мэдлээд штэ. А яагаад юм бэ? Амбигаа дуграач. Үгүй боёо. Аа. Амби ах чи угаасаа ярьж чаддгүй штэ. Үгүй сая надтай ярьж ирсэн. Үгүй ээ. Сая надтай ярьж ирсэн бид дээ та. Үгүй яана угаасаа юу ч ярьж чаддгүй штэ. Би л ярьж байгааг нь хараад. Ямар гачи юм бэ? Дөнгөж сая надтай ярьж ирсэн юм да. Яаж юм бол? Гачи юм бэ ямар? Нэрэ боёо. Би нэрэ марцаас сумын төвийн эмнэлэгт асагчаар ажилд орсон штэ. Нэрээ юу? Нэрээ. За би очиж битмээ уншаа заяа. Тэг тэг. Битмээ унштай. За очоорой. За барьчих. За за. Баяртай. Баяр. Баяртай амби аха. Баяртай. Гээд байгаа маа. Ямар гачи юм бэ нэрээ? Надад чи нэр бүр нэр тоглоомчгүй. Ямар зовлонтой юм бэ? Өвдөхөөс илүү өвчин байдаг юм байна энэ ч тоо. Тэгээд тэгээд ахын чамаас гуугаад байгаа шүү дээ. Ахтаа тусуудаа 5 үсэг бичээд өгч. За юу. Тэгээд ахын чамд байна шүү дээ. Орос үгээр хэвээрэн шүү дээ. За юу. Ойлгосон. Нэрээ. Би чамд Орос хоёр хэллээ шүү дээ. трактор барихыг зааж өгнө. За За юу. барьсан шүү. За. Трактор би чам трактор бариулна за юу. Барьсан шүү. За би нэрээ дүүн трактор байна. Чи чадна. За би таны гар хөлчин болно заа юу. Чи чадна чадна. Ёстой гоё. За ингээ тракторын жолооч боллоо. За, Ямар гоё. Тэгээд би бүр чамааг байхгүй болохоор бүр гайхлаа штэ. Баяртай. Баяртай. Орой өдөрлгөн дээр уулзъя заа юу. За за очноо. За. За чи ингэж явж заяа. Орой заавал үйлчлэгнээр ирээрэй заяа. Тэгэхгүй би ганцаараа штэ хоёлаас бүжгэлж өгнө заяа. За за баяртай. Өндөрмаа. Өндөрмаа. Хүүе юм бэ ха. Та юм ярьчлаа штэ. Хүү ямар гоё юм бэ та юм ярьчлаа штэ. Ямар гоё юм бэ. Хүү Ахын ярьдаг штэ. А нан тосууга тосноо солдороо. яана. Ахын ярьдаг штэ өндөрмаа. Яана. Ер нь өдөр өдөрлөг гоё болох байхаа. Харин тийм Би ээ. ер нь ер нь би бодож байна. Халийн болгоо ингээл ганцаараа яваад байх уу? Ер нь нэг авга авнаа. Тэгээч Хинтээ чадгийг. хинтээ суух гэж Энэ голоос л гаал харж байгаа л нэгэнтэй. Яа хүчгүй байна. Чамаг ястаа. Тийш очиж. Манаач. Ном явуулж та. Очиж байж байна. Хой баяа чамаас мэдүүлэг авах шүү. Би ер нь бодож хэсгийн төлөөлөгч юу? Би дараа нь очиё. Би энд ажилтай байна штэ ойлгож байгаа уу? Заавал үгүй шүү. Ажилтай байна штэ. Дараа нь. Очив. Юу? За ингээд ундрмаа. Танаахан сайн биз дээ. Сайн сайн. Манайхан гиснээс манай Батаах хот руу ажиллаар яваад сар гаруй сураггүй алга болцсон штэ. Ингээд хэн авсан бэ? Та зэрэг хоёр хүзүүж аваа явж исэн бохгүй юу? Хойд уул ингээд авчиад болцсон. Намайг толгой цувдаа хоёрыг авах уу гэсэн бох. Би авахгүй ээ гэсэн. Тэгэл авчиад болцсон. Надаа ёстой мэдхгүй шүү. Ёстой мэдхгүй. Оо ундрмаа. Ингээд юу танаахан сайн биз дээ. Сайн, Ээж ээж чинь сайн уу? Сайн сайн. Ээж маань гэртээ л байгаад байгаа. Ямар төсмийн мал байсан юм? Тэр юу штэ бүр зөнж өгөх гэж байгаа. Бүр зөнж өгөх гэж байгаа мал хөл наадгар тийм ээ? Бүр зөнж өгөхээс ээж гэж бодож ирсэн. Үгүй хүний гартал өгөх байсан юм байна дөө хөөрхий дөө. За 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 за. Оо ундрмаа. Жамцах чинь сайн уу? Сайн сайн. Жан цох маань гэртээ л байгаад байгаа гэсэн. Хам хэрэгт орно шүү та хоёр. Жон давж хийчихээ. Тэр хэр хийсэн хүн үйлээгээ идлээл тэндээ байж. Чонд очиод ичих. Надаа ямар ч хамаа байхгүй заяа. Та чи юу яриад байгаа юм бэ? Оо, ундрма. Ингээд юу юу? Аа, танахан тойроод нэг даалуу, маалуу тоглоод цугладаг байсан бүр байжээ. Аа тий. Сая намайг гэрээсээ гарахад манай гэрийнхэн бөөнөрөө цуглаад тоглоно гэд үлдсэн шүү дээ. Тэр чин зохион байгуулалтаа бүлэг танхаа байхгүй юу? Бүгдээр бүлэг танхаа. Бүгдээр ингээд аваачаал тэр хар гэрт нь хольчих. Өөр асуудал байхгүй. Та юу яриад байгаа юм бэ? Энэ юу вэ? Хөш. Энэ манай банк. Хашааргүй яваач юу? Хөш. Гүч яваач юу? Юугаа хийгээд энэгээр ногоороод ингээ яваад байгаа юм бэ чи хөөш? Яваач хөөш. Яа хийгээд хараад байгаа юм бэ чи хөөш? Юу? Гүч яваач хөөш. Хой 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 хой. Хой, жав чи, жав. Амбиха та яагаад байгаа юм бэ? Яваач ээ, ногоороод өөдөө сараад яваад өгөөч Би хөөш. отгоо хүлээж байгаа маа амбиха. Ног яхаараа яснуудаа түүжичээ зайлаач ээ хөөш. Гүч яв. Гүч жав чи. Амбиха. Яв яваач чи. Жо ёо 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 энэ яагаад байгаа юм бэ толгоор. Амбиха яагаад байгаа юм бэ толгоор. Толгоор. Боё! Чи ямар инээдтэй юм бэ? Хүлээч ээ, цуг явъя боё. Сайн байцгаана уу? Манай сумын нийт ард иргэдээ. Ингээд та бүхний дундаас тэргүүний ажилчнаар шалгарсан Т Батгуулыгаа урьж байна. Сумын шинэ өглөө эхэллээ. Нар ургадгаараа ургаж, амьдрал үргэлжилдгээрэн үргэлжилсээр л. Би барьсан шүү. Барьсан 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 баригдсан баригдсан. Гоё шүү. Ястаа гоё шүү. Боё. Би чамаас нэг юм асуух уу? Тэгээ штэ. Хүш. Чи яг одоо хэдэн настай вэ? Одоо 17 та. Тийм үү? 18 үрж штэ. Хүүшээ, надаас ганцхан дүү юм байна штэ. Чам нас гиснээс нэг сони юм ярих уу? За. За чи сонсч заяа. Ийм байдаг байхгүй юу? Хүмүүсийн заяа. Бидний анзаарахгүй юм заяа. Зөндөө байна. Афган нар дандаа нөхрөөсөө дүү шүү. Даймар сон дандаа дүү. Чи одоо чи заяа манай ээж заяа. Аавс 9 дүү. Хөөх, юу гэсэн? Аав 10 дугаар ангид байхад ээж 1 дугаар ангид байсан байгаа байхгүй юу? Тэгсэн байж ээжийг аав харчаа. Чи миний авгаа болноо. Чамаас боёо гарнаа гэж гараад байсан. Тэгээ аваа суудсан штэ. Амар сон одоо бидний заяа. Чи хүнд дийлэрэ заяа. Гонгорох цэргээс ирээд авгаас 20. Цэргээс ирээд 20 настай байхад авгаа нэг гидсэнд байсан байхгүй юу? Тэгэл заяа ээж нь гизрээ авал. Энэ дотор манай авгаа байгаа. Миний таван хүүхдээ ээж энэ дотор байгаа гэж. Ямар эври. Сони юм аа. Юм гэдэг чи айгуу сонин штэ. Одоо би заяа авгаа бол өөрөөсөө дүү авгаа авах нь штэ. Манай аваа заяа айгуу цэцэрлэгт байгаа. Би тэгээ цэцэрлэг яшин дээр. Энэ дотор манай авгаа. Яа оног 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 оног. Яа оног. Сони юм аа. Тэр хоёрыг гартаа. Тэр гартаа ундраа. Тэр Юу вэ? Хүүе, хин бэ? манай хоёр. Би суулгасан штэ. Тийм үү? Тийм штэ. Ёстой гоё харагдаж байна да. Тийм ээ. Энэ хоёр маань би захигийн зөрүүл зөгөө суулгацсан байхгүй юу? Тийм үү? Гоё гоцтой. Гоё надаа баярлалаа да. Ястай гоё. За Монгол гач нар. Аа баригдуу. Ясо. Оо боёо юу. Гонгорыг хараагүй үз. Гүү хараагүй. Би Мадын хулгай гарсан юм уу? Мадын хулгай гарчихсан. За баригтаад нэг барина да. Та хоёр намайг хинжиж гэж хэлж болохгүй шүү. Аа хөөе боёо. Оо ах нь мартчихсан гэж. Маа миний дөө. Чамд цэргийн зарлан ирсэн. Оо. Том ир болсон байж чи. Баярлалаа. За хоёр би. За яваарай. За муу гонгорыг алнаа. Ундра. Цэрэгт явлаа. Ямар гоё вэ? Цэрэгт явлаа. Ай, ямар гоё вэ? Их орон намайг дуудаж байна. Ундра. Би цэрэгт явлаа. Би танк ч болчиход амби ахыг дайхай. За, хар та. Цэргийн зарлан дуудах ууц. Аха. Намтраа живэн арин бол таныг Монголын ардын арим татсгаа. Лаасан хугацаанд ирэхгүй бол эрүүгийн хуулийн дээд хэмжээ. Тоглосон юм аа, тоглосон. Задлаач байна. Айлчих юм аа. Эх орон намайг дуудчин да. Очлоо эх ороо. Одоо бошоо явахгүй бол хилмэл эзэнгүү хятадууд гайгүй байгаа. Яа за. Ямар зүртэй юм бэ? Явна да. Яа. Баяа. Би чамд нэг юм өхөө. Тэгээ штэ. Юу юм? Захиа. Зах Захаа. Тийм. За болоо болоо болоо. Одоо болоо зүгээр өөртөө дөнгөж. Да цэрэг явж захаа мага тараагаад одоо болоо одоо. Өөртөө энэ захаануудыг ч гэсэн буцааж өгнө. Өөр өөртөө зүгээр өөртөө өгзөө юу. Болоо одоо зүгээр. Гүй. Гүй боёо. Аа. Би энэ захиаг ганцхан чамд би ганцхан өөрөөсөө өгч байгаа маа. Яа юм бэ? Аа авчгал та. Ээ, хайргүй дээ. Авчаач дээ. Авъя да, авъя, авъя. Йоо, ямар хэцүү юм бэ? Йоо. Өнөөдөр ч одоо юу болоод байна? Охиноос захиа ирээд, цэргийн зарлал ирээд, ёо, нөгөө боёж хот болдог байж тээ. Йоо, аа хэцүү юм бэ? Йоо. Яа, чи яах нь царайлаг болгож төрүүлсэн юм бэ? Тэнийгээч. Йоо. Баяа. Би чамаас дахиад нэг юм гойх уу? Йоо, ямар шаналгаатай юм бэ? Тэгэлдэ. Чи над захианыхаа хариуг заавал одоо өгсөний хэрэггүй. Зэрэг сэрээд өгсөн ч болно шүү дээ. Өндөр. Захины хариу өгснөөс би чамд захиа бичдэг байсан шүү дээ. Үгүй. Тэр амбиахан захиа өгөөц. Бүгд миний үг. Би чамайг бодсноороо, мөрөөдснөөрөө уран сайхны хэлбэрт оруулаад бичдэг байсан бохоггүй юу? Тэр миний үг. Ямар гоё юм бэ? Гоё захиа нөө. Айгу гоё хөхтэй захиа байдаг байсан. Би ингээд л ингэдэг байсан шүү дээ. Чамаас ирсэн захиаг амби ахын захиаг уншдаг байхгүй юу? За. Тэгэл уншиж хахад айгу гоё гоё хөхтэй захиа явж байснаа дааж муухай доор нь амбигаас гэсэн байдаг байсан шүү дээ. Тийм үү? Тийм. Чи саад анзаардгүй амбигаас гэдгийг Иесусний дор жижигхэн боёг гэж бичсэн байгаа шүү дээ. Чи амар жижиг томруулдаг шидээр харахгүй. Боёг гэсэн байгаа заа юу. Ямар гоё юм бэ боёо? Тийм шүү дээ. Би яхаа чамаас юм гоох уу? Йоо. Ямар ямар аим шаналгаатай юм бэ ёо. Баяа. Нүд болгоё дээ. Чи намайг битгий тоглоорой. Наан захиагаа уншичаад би чам шиг тийм гоё уран зүгтэй захиа бичээгүй шүү за. За за, зүгээрээ зүгээр. Тэгээд Баяа. Чи минь эр цэргийн албаа амжилттай сайн хаагаад хурдан надтай эргэж ирээрэй за. За за. Би явлаа.